Би мөрөөдлөөрөө амьдарч байна. Бид өчигдрөөс илүү өнөөдрийг бүтээхийн төлөө зүтгэдэг. Урам зориг, хүсэл тэмүүллийг минь хөглөсөн газарт гайхалтай хүмүүсээр хүрээлүүлнэ гэдгээ би үргэлж мэддэг байсан. Намайг өсөж хөгжихэд хөтөлдөг тийм л хамт олон. Тэдэнтэйгээ хамт илүү сайхны төлөө хичээж, онцгой сорилтыг даван туулан өдөр бүр суралцах нь бахархалтай байдаг. Гаднаас нь хараад дүгнэлт хийхэд амархан. Харин миний зогсож буй газраас харвал бидний ажил энгийн биш. Бидний ажил санааг бодит болгож, хүсэл мөрөөдлийг биелүүлэх хөшүүрэг болдог. Бид саад бэрхшээлийг боломж гэж хардаг. Хэцүү асуултын хариултыг ч эндээс олж авдаг. Энэ бол зүгээр л нэг ажил биш. Энэ бол миний салшгүй нэгэн хэсэг. Бид насан туршийн хамтран зүтгэгч найзууд болдог. Бид өчигдрөөс илүү өнөөдрийг бүтээхийн төлөө зүтгэдэг. Бас бүгдийг чин сэтгэлээсээ хийдэг. Яагаад гэвэл бусдад сайн бүхнийг өгсөн хүн мөрөөдлөө биелүүлж чаддаг. Боломж, өсөлт, нэр хүнд. Энэ бол хичээл зүтгэлийн минь үр дүн. Зөвхөн миний ч биш, сайн сайхныг бүтээж ирээдүйдээ хөрөнгө оруулахыг хүссэн хэн бүхний хичээл зүтгэлийн үр дүн. Өдрийн төгсгөлд би итгэл, бахархал, бүрэн сэтгэл ханамжийг хүсдэг. Бас бид бүгдийн хамтдаа бүтээх гэрэлт ирээдүйн зүг зорьдог. Тиймээс л би энд байгаа юм.